Цаашаа гэлээ? Доошоо. Доошоо юм чинь хойшоо гэсэн үг байх юм шүү дээ. Доошоо. Мөн үү? За, багш нь ингээд нэг үзүүлье да та нарт. Юу болох нь үгүй харъя. Coding start. Move forward. Turn left. Move backward. Coding end. За, робот хараарай яах нь вэ? Йоо. Яасан бэ? Яа. Яг энэний дарааллын дагуу байна уу? Дахиад нэг харъя да. Coding start. Move forward. Turn left. Move backward. Coding end. Урагшаа явлаа. Урагшаа. Баруун эргэлээ, хойш явлаа. Явж гин үү? Явж. Явж штэ тий. Аа, энэ яагаад ингэж байгаа юм бол? Энэ яг түрүүн багш нь юу гэж хэллээ? Энэ чинь компьютерийн хэл гэж ярьсан шүү дээ тий. Та нарын хэлийг ойлгохгүй ч гэсэн энийгээ бол ойлгодог нь ах нь тийм үү? За, би чадна. За, нэг нэг оролдоод үзье хэдүүлээ. Тий. За, манай таван настай хүүхдүүд нэг нэгээрээ хүрээд ирэх ш та. Би тавтай. Чи зурааных шүү дээ. За, үлээ. Би жаа. Мэ. За, үл үл очоор юм. Энэ энийг бодож ямар хэл ойлгодог юм бэ хэдүүлээ одоо үзье л та. За. За, багш та. За. Start. Move forward. Turn left. Би зүгээр хоёр товчроо. Би Coding end. За, одоо энийг аваа ингэж тавина. За, хааш яах нь харъя. За, үүлэнгийн робот. Баруун тийш эргэлээ. Хойш явахлаа. Мөн үү? Яг дараалалаараа энэ те чиний хийсэн. За, үлээ. Зүг байна Би уу? зүгээр нэг гурав дээр.